За, what's up guys, өнөөдрийнхөө бичлэгээр Ares Crossover тоглох чинь. За, тэгээд би энэ тоглоом ер нь бол дээр нэг жоохон оролдож үзсэн. За, тэгээд энэ тоглоомыг бол ер нь бол хүмүүс бол аймар тоглож байгаа бол бараг бүгдээрээ л тоглож байгаа харагдсан. Тэгэхээр нэг тоглож үзье гэж жоохон сонирхож үзсэн guys. Тэгээд ер нь бол дөрвөн коншидерт бол авцсан байгаа. Тэгээд энийг унагаагаад хүссэн зэрэг бас нөгөө сүүдэрэн цэг бас суулгаж болдгийн юм билээ. Бүр гэхдээ бас chance-тэй. Бас chance-тэй юм билээ guys. За, тэгээд логлон гинэ guys. 110k MT HP тийм ээ. Гэхдээ боссууд нь бас яриа өөр өөр бас аминуудтай бас ээд юм билээ. Юу энэ хамгийн амар юм шүү. Манай хүмүүс гарах юм. Манай хүмүүс чи юу бол юм? Хавч. Ер нь бол 8 damage тэй юм. Хамгийн амар 10 damage тэй rank бол E. E ч хамгийн муу зэрэглэл guys. Level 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 6. Бас нэг барахгүй наа. Авч барахгүй наа яа. За guys, би энийг код харчаад ирэх үү дээ guys. За guys, ер нь бол код харчсан ирэлээ шууд одоо код өгöd үзчихье зөө. За шинэ гарсан хоёр код. За, хоёрхан код гарсан зөө альфа гэнэ. Йоо, вара. Болохгүй шүү дээ. Blue гэнэ. Score does not exist. Өөр үзэх үү? Dragon Blue. This code does not exist. За, код бол нөгөө хугацаа нь дууссан юм шиг ярьж юм да юм бол. За, өөр энэ жижигхэн юмнууд байгаа юм уу? Энэ гоншидэр шиг байхгүй юу? Аа, шиба. За guys, тэгвэл энийг ер нь бол зодчоод уулзах уу да guys. За guys, яг үхэх гэж байна. Одоо яг 3К антен зөө. Би дөнгөж сая бараг нэг ёо юу хэдэн минут за нэг 10 минут grind лж хийж бүр арай гэж л энийг бол ер нь бол одоо бараг алчлаа зөө. За, 900 руу орсон 1К-аас буусан. За, please please please. Йоо guys, унасангүй. Унадаггүй нас өө guys. Яг уу унасангүй шүү. За guys, ер нь бол дахиад зодно л гэж орж ирж байна да. За guys, одоо бол бараг дахиад нэг удаага хоёр дахь бараг алах чинь guys. Бүр ёо бүр үнэн дээр бол аймар хэцүү. За please уначих. Please уначих. 1 2 сулчих. Аа, унасангүй guys. Йоо no байсангүй guys. Яг уу. Гэхдээ guys, манай цэргүүдийн damage ийг 34 бүгдээр бүр аймар аймар damage тулсан байгаас дээ guys. За, энийг ер нь энээс нь нэг унагааж хийх сална да guys. За, тэгээд буцаад бай. Хаад гурав дахь бол одоо алах чинь хэдэн ч удаа алах гээд байгаа юм те. Энэ бол үнэндээ л амархан аллаа. За, нэг 3 4 минутанд үхчлээ шүү guys. 3 4 минутанд бол үхчлээ. Өсөж гайгүй юмтай таарсан байна. Эсвэл миний цэргүүдийн damage мөр аймар ихссэн байна. За please уначих. Уначих. Оо, унц уначлаа guys, унасан. No way. No way. No way guys. D зэрэглэлийнх guys. Йоо, damn. 43. За, энийг ган EQ хийж хагаад тэрнийг EQ хийх юм байна. Яа guys, бусдаас хамаагүй өндөр штэ. За guys, ер нь бол энийг ер нь дүүргэчээд уулзъя guys. За, бүгд ингээл дүүргэч guys. За okay. Okay, дүр зүр bye. Йоо, за guys, бүр арай гэж эцсийн эцэст нэг юм бүгдийг нь яалаа. Бүрдүүллээ guys. Йоо, гэхдээ би энэ 1 2 3 4-ийг сая дөрөв дэх бол сая унагаачлаа guys. Би энийг бол farm даагүй зөө. Яагаад гэвэл тэнцээ нэг дээр бас нэг энэ guys энийг farm ж харна очоод хамт farm чи арай энэ бас хамт өгчтэй юм билээ. Тэгэхээр энийг farm даа л гэсэн farm даа л гэсэн. Guys, одоо энийг юу бол хэр зодох үзэх үү guys. За. Юу зүгээр зодоо бол байхгүй болж guys. Нас авто арейс гээд яатсан арейс юм авто яатсан юм лээ. Зя, одоо хэдүүл бол нэг жоохон газартайгаа танилцъя guys. Одоо байхгүй юм. Наа л таа. Юунаас унаад юм бэ? Авах нэг авах хийж болдог юм шиг байна. Энийг эсвэл олж авах юм болов уу? Сонирхолтой. Guys, нэр эндээс зэв олж авах яаж болдог юм билээ тэнцээ шүү дээ. Тэгэхээр энэ зэв олж авч үзэх үү. Энд задаг газар маань энэ зүгээр газар шүү дээ. За guys, би зэвээ задаг газар олчоод. За олчлоо guys. Өө чок гинэ. Фүү юу вэ? Миний элэг цуглуулсангөр энийг л ахан за авчих уу guys. Аа за авчих. За одоо мэ. What? Би сая аваа өстэй. Аа энэ чи шүү дээ. Аа энэ одоо ихийг хийж агаад зөөж одоо бос гээд хэлье зөө. Бос. What the fuck? Оо за хөө. Scam үе. За guys, яаж төрүүлийн бол ойлголоо. Ус руугаа гарч байгаа mount аа дарах хэрэгтэй юм байна. Тийм жоохон андуурч. Одоо дараагийн ар руугаа явъя guys. Эцсийн эц дараагийн ар руугаа явна гэж. Дараагийн арилжаа бол тэр нэг жүжиг зүг хайсан болов. Тийш явж guys. Бүр болчин хүмүүс гарцсан биз дээ. Ямар хурдан юм. За нэг энэ маягаар болж байгаа. Дүү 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 дүү. Жүжиг хайсан хайсан хайсан. Жүжиг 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 хайсан. Тан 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 тан. За ирчлээ guys. За хүү эднэр чи юу болоод энэ хэдүүл ингээ өө хин хэдүүл а за гацаж өө guys, би зодолдоод үзэх үү? Зодолдоод үзье guys. Манай цэргүүд чинь бас л их хүн аймар зодолдсон шүү. Бараг таанаас аймар байж байгаа. Юу guys, энийг яагаад байгаа юм бэ? Хүн аймар бол гацч байна. Тэгч таныг юм шалгачих та. Хөлөө минь жоохон ихсгэнэ гэсэн юм. Зя. Бараг дууслаа. За хэдүүллээ. За please унаарэ, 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 унаарэ. Хэдүүлээ нэг тэрлийн өдөр бол хийчих байх оо, easy явах уу. Бид хэдүүлээ болохгүй юм байна. Хэдүүлээ ямар газар юм бэ? За ер нь бол guys, энэ үрээд бичлэгээ дуусгая дөө. Энэ хүртэл бичлэг үзсэнд баярлалаа guys. Тэгээд манай бичлэг сонирхолтой байсан бол лайк болон sub дараарай. За тэгээд бичлэг дууслаа. Bye guys.